Я хайрын баранда нуцаг зурштаар ачаарсаар эсвэл шүү. Чи биш хэсэж гүндэн хачирал хараа хэчэн цугийг үйт. Эмшиг хонцог. Абан даад гол шүү бол. Араг ах бол сара. Магаан энэ бий юу? Энэ шүү мэс яг энэ тойд нь юу их шисэн сэлээ. Апиат зурнэсэн. Хөтшүн. Вот готов оборудчик. Без дня. Ах, без вот дня.